улсыг дэмжиж байгаа. За Монгол улс одоо бас нэг олох орлогын нэг чухал хэсэг бол жуулчны орлого. Тэгээд жуулчны орлого энэ COVID-19-ийн дараа бол манад улам нэмэгдэх баха гэж ингэж харж байгаа. Тэгэхээр тэрнийг ухтсан энэ виз олголтын журам гадаад иргэдийн энэ асуудалтай холбоотой ухтж оруулж ирж байгаа гэж сайшааж байгаа. За тэгээд сүүлийн үед энэ хүндрэл хүн цуртлыг арилгахын төлөө энэ E-Mongolia Enter гэдээ бас нэг юм цахимжуулах юмнууд яваад байгаа гэж байна. Тэгэхээр энэ хүрээнд нь бол дэмжиж байгаа. За тэгэхдээ энэ дээр бол нөгөө асуудлууд байгаа. Тэгэхээр асуулт нь энэ гадаадын улс орнуудын иргэд тэр дундаа ялангуяа энэ одоо нөгөө арабууд гэдэг нэг улсууд байдаг. Тэр арабууд гэдэг улсууд тэр тэр терроризм гэдэг үг очиж наалддаг. Тэгээд тэр терроризм араб хоёр нийлэхээр орж ирж болохгүй маягтай нэгэн олон төрлийн шалгууртай юм одоо байх шиг байна. Тэгэхээр энэ яг хэдэн төрлийн ямар шалгуур энэ хүмүүст одоо тавигдчих байна вэ? А хөрөнгө оруулалт бол голчлон дэлхийн явал тэр талаас хөрөнгө оруулалт аваад байгаа шүү дээ. Арабуудыг нэг жоохон аштайхан байж байгаа л мөнгөний сааж оруулж ирээд байгаа. Тэгтэл манай дээр бүр эсрэгийн эсрэг тас эсрэг байгаа. Тэгэхээр энэ дээр хэдэн төрлийн шалгуур байна одоо. За тэгээд тэр ноцтой тоонууд явж байна шүү дээ. 4 тэрбум төгрөгийн орлоготой байж хаад 13 болоод буцаад 4 болсон. Энэ зөрүү 9 тэрбум төгрөг шууд авилга нөгөө визний 8-аа төлөж орчиж шүү дээ. Энэ тоог яг үнэн юм уу яасан дахиад нэг тайлбарлаа таач ээ. За тэгээд энэ орсон хүмүүсийн тоо байгаа юм чинь гарсны хин ер нь яг хянд. Тэгээд тэр гарсан хүмүүсийн хяналт байхгүй ус болоод саяны тэр 800 гээд тоо чинь тэр бол өстө үнэхээр эвгүй сонсогчд шв нөгөө юун тусгаар тогтнол багтнал. Тэгэхээр орсны оруулахтаа маш олон төрлийн хяналт байна. Гаралтан дээр нь хин анхаарал тавьдсан бэ? Тэрийг нэг хариулаад өгч. За энэ аялал жуулчлалын бас нэг чухал хэсэг нь энэ манай хөрш орнууд тэр орнууд жоох олон орн байхгүй. За энэ гурван улсын хил. За тэгээд нөгөө нэг хил орчмын халуун аршаан энэ төр. За дээрэс нь тэр хилийн багн руу орж ирж зурга авахулж үзэх энэ төр гээд ийм төрлийн зүйл үүдэг. Энэ асуудлууд өөр нь энэ хуулийн дээр яаж зохицуулагдахаар туссан бэ? Энийг нэг тодорхой хэлж өгч. Эндээс бас нэг хүнд бүр нутгийн гүн рүү оруулдгуугаар тэнд нь байлгаад оруулж ирээд сервис аваад хөөрхөө мөнгө цогцох юм боломж харагдаад байгаа. Тэгэхээр энэний асуудал яг энэ хуулийн дотор чи яад туссан бэ гэсэн асуултууд байна. За эхний асуултуудыг нэгдүгээр эндрийн нэгдүгээр өгөхгүй. Тагнуул ерхий газар. Цагийн өгч. Тэгээд тэр 800 хэдэн асуудлыг чи тагнуулын ерхий газар илрүүлсэн гэж байгаа. Тэгээд тэр энэ ч гэсэн юм уу? Доос өгч асуудал сарилж үзсэн. За, хүмүүсийн асуултанд хариулъя. Тагнуул ерхий газрын ахлах ажилтан өдөр өөр. За, асуултын хувьд бол терроризм эрсдлүүхийн улс орнуудаас Монгол улсад бас ирж байгаа иргэдтэй холбоотой тодруулж асуусан баг. За, ер нь бол Монгол улс төчин төгөлдөр үйлчилж байгаа улс төвтөмж үүрэнд за, өнгөрсөн онд бас батлагдсан терроризмтэй тэмцүүлийн шинжсэн дайруулга урлаар батлагдсан. За Монгол улсын хувьд бол терроризмыг үл нэвтрүүлэх, үл нутагшуулах юм үзэл санаатай батлагдсан үйл тогтоомж өрөнд ажилладаг. За мөн тагнуулын байгууллага бол терроризмтэй тэмцэх чигүүрийг хөлдчилсэн. Энэ чиглэлээр бас хариуцсан байгууллага байгаа. За яг энэ гадаад иргэний эрхцэн бодлын тухай хуультай холбоотойгоор Монгол улсад оршин суух зөвшөөрөл авах иргэдтэй холбоотой мөн хуулийн 6 дугаар бүлэгт нь гадаад Тэгээд иргэн Монгол улсад оршин суухтай холбоотой харилцаан дээр Монгол улсад хувиргаар оршин суух зөвшөөрөл хүссэн. За авах зөвшөөрөл олгохоос болон татгал зэхтэй холбоотой харилцаан тагнуул цагдаагийн байгууллагын албан ёсны саналыг үндэслэн бас зөвшөөрлийн асуудал дээр нь бас оролцдог байгаа. Тэгэхээр зарим асуудал бол нэгдүгээрт энэ улс гадаад харилцаатай холбоотой улс гүрнүүдийн нэр дурдах асуудалтай холбоотой учраас тухай бүр одоо хаалттай уралдааны горон байт юм уу танд бас мэдээллийг тухайчлан өргөх болцоотой гэж үзэж байна. Терроризмтэй эрсдэл бүхий орнуудын нэртэй холбоотой асуудал
За дараагийн асуулт нь 87. За тухайн гүшин асуултанд хариулъя. Яг энэ торгууль тэмдэгтийн хурамчтай холбоотой бүрүүдэл гүшиний тухайд байсан холбоотой асуулт дээр бол зүгээр бид нэр бол тухайн үед хураахтаа яаж нэг тоо нь явсан гэхээр хоёр өөр зөрүүтэй тоо явсан байна. Энэ бол тэмдэгтийн хурамжийн дагуу хөрвдлүүлсэн мөнгө байгаа. Тэгэхээр нийт бүрүүдэл гүшиний хэлж байгаа тэр 13 тэрүүн төрөгдөг бол бас торгуультай холбоотой байгаа. Торгууль нэмэгдсэн гэдэг тоогоор өсөж явж байгаа. Тэгэхээр сүүлийн 3 жилийн байдлаар бол дандаа 7 тэрбум, за 7 тэрбум 300 сая, 7 тэрбум 450 сая гэсэн болгоод орсон байна. За мөн энэ дээр бас нэг голлох шалтгаан бол хилийн бонд дээр бол виз олгодог байсныг бас тодорхой шалтгаанаар тэр улс орнуудын тоог цөөрүүлсэн байгаа. Тухайн засгийн газар бас Монгол Улсын хилийн бонд дээр олох нис жагсаалт гаргаж ирсэн. Энэ өөрөө хууль эрх зүйн зохицуулалтын хувьд боломжгүй гэж үзээд боловсныг одоо энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол оруулж өгч байгаа. Энэ жагсаалтыг засгийн газар дахин тухайн хилийн бонд дээр виз олох улс орны иргэдийн жагсаалтыг нэмэлтээ бас батлахаар энэ зохицуулт оруулж гисэн байна. Дуусчихлаа. За тухайн гишүүний минут тодорхой. Гарсан иргэдийн хин ханд ээ тоог нь тэр 800 үлдсэн чинь тэрнтэй л ото хилийн бомбт хавийн визний асуудлыг хин яаж энэ хуулийн тусч байгаа юм бэ? Дээрээс нь төрөүний тэр Нямбатар сайдаас тодруулчихин тагнуулынхан бол бас тотоо хэлжлээ. Яг арабын за одоо жишээлбэл нэг эмиратаас нэг хүн Монгол улс руу орж ирэхэд хідэн төрлийн шалгуур давж иж орж ирэх юм бэ? Яг хідэн төрлийн цагтаагаас хідэн тагнуулаас хідэн нөгөө эргэ хариатаас хідэн гэд тэрийг хариулсан. Тэгэхээр ер нь бол энэ асуултуудад ерөөсөө тодорхой хариулт ирэхгүй байна. Алтуйг дараа төрөө бас хэлсэн. Тэгээд би лав хувьда дараагийн асуултуудаа ер нь асуулт дандаа тодорхой хариулт автлан тодруулах болно гэдэг юм хэлээ. Ер нь тэгтээ тодорхой улсуудын нэр зааж тэгэж асууж хариулах нь бас гадаад харилцааны тохиромжгүй байж мэднэ. Тэрний жиж шугам байхгүй. За 87. За тухайн гишүүний асуулт нь тодруулга өгье. Монгол улсын хилээр гадаадын иргэн орох гарах хөдөлгөөнд бол гадаадын иргэн хариутын газар хяналт тавьж байгаа. За өнөөдөр яг энэ төрөө бас сэрглэн гүшүүлсэн хэлсэн энэ хяналтын тогтолцоо маань өөрөө 30 хүртэл хоногийн визийг гадаад улсад консулын газар олгоод хилээр нэвтрүүлэхдээ хил хамгаалах ерөнхий газар нэвтрүүлээд за гадаадын хариутын газар орж ирсэн хонь хяналт тавьж байгаа маа. Энэ тогтолцоо маань өөрөө нэгдсэн мэдээллийн сангуугаас болоод яг өнөөдрийн нөхцөл байдал ямар байгаа гэхэд тухайн гадаадын иргэн маань Монгол улсад ирээд за 30 хоногийн виз дээр ирэхэд 30 хоноо гэхэд за тухайн иргэний системээс шууд тухайн бүрийг хайж олохоос биш нэгдсэн тийм мэдээллийн сан үүсэх боломжгүй байна. Тэгэхээр энэ хуулийн дээр оруулж байгаа гол бас агуулга маань энэ байна. Тухайн гадаадын иргэнийг виз мэдүүлэх болон захимаар виз мэдүүлэхэд тухайн тод За Нямбатар сайд тэгэхэл орчмо. За би тухайн гишүүний асуултанд хариулъя. Тэр аль нэг улсын нэрийг маш тодорхой дурдаад энэ гадаад харилцааны асуудал хөндөгдөх учраас энэ дээр манайхан танд бичгээр хариуг нь өгье. Тэн дээр ялангуяа булангийн орнуудаас Монгол улс руу аялахыг хүссэн хүмүүст одоо визийн ямархуу нөхцлүүд тавигдж байгаа талаар дэлгэрэнгүй мэдээллийг танд өгье гэж байна. Нэг хоёр гэвэл манайхан бүгд хариулсангүй тухайн гишүүний асуулт нь хил орчмын аялал жуулчлалыг яаж хөгжүүлэх вэ? Хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэхийн тулд визийн өнгөлтийн асуудлыг хэрхэн шийдэх гэж байна вэ гэдэг. Энийг мөн хөргөлт сайд гадаад иргэн сайд багта энэ асуудлыг өгнө хөндөж тавьсан. Та хүн санаж байгаа бох. Тэгээд
хариун юу гарсан бэ гэвэл мөнх хөргөл гүшүүнийг одоо талгаа дээр нь хятадын малгай өмсгөөд коменданы төлөөлөгч интергээд ийм гутаанд оромжлт визийн асуудал тавьсныхын төлөө явц. Тэгэхээр манайхны өөрсдөө нийгмийн За болорч хянгагийн болорч гүшүүн асуулсан.